Ямар олон цэцэг вэ? Найз залуутай болсон юм уу? Магадгүй. Тийм үү, найздаа ярил та. Кофе унгаа ярилцах уу? Nescafe Gold Coffee-ний баялаг амт тансаг үнэрийг мэдрээрэй. Nescafe Gold хамгийн нандин мөчүүдэд зориулъя. За сайн байцгаана үзэгчдээ, үзэгч та бүхний гэр бүлийн гишүүн болгон зориулсан ТВ телевиз М караокегийн хамтын бүтээл Funny Karaoke нэвтрүүлгийн удаагийн дугаар эхлэхэд болон боллоо. Монголын хамгийн хөгжилтэй, хамгийн сонирхолтой караокены өрөөнөөс хамтдаа караокедох бэлэн үү? За өнөөдөр бол манай нэвтрүүлгийн зочноор үзэгч та бүхний болон зөдөд тусмаа залуучуудын, за ер нь бүх насны хүмүүсийн сонсох дуртай дууны эзэд, маш олон зуны хийтийн эзэд маань хүрэлцэн ирсэн байгаа. Уран бүтээлчд маань хүрэлцэн ирсэн байгаа. Октав Цай, Гангбай хамтлагийн дуучин Баяна, Гангбай хамтлагийн дуучин Ганга, за артист Пууз, за мөн адил менежер Эрхэн Баяр нар маань хүрэлцэн ирсэн байна. За манай караоке төлнө үү? За билээ. За манай караоке бол бусад караокег бол арай жоохон онцлог гэдгийг бол манайхан шууд мэдж байгаа бах. Ер нь бол манайд бол за ажлынхаа хажуугаар чөлөө цагаараа караокедох үе байдгүй найзлууд нөхдүүдэрээ. Байдаг. Караокег бол гэхдээ дандаа одоо бол залуучуудын караокены соёл болохоор зэрэг эхлээд шоудаад тэгээд тэндээсээ хамтдаа явах болсон эсрэг хүйснийхээ эмэгтэй хүнийг сонгоод тэгээд караоке ороод тэрний араас өөр газар. Тэрний араас тэрний араас Дараагийн дагуу бол энэ хоёр байдаг. Тэрний араас та нар өөрсдөө мэдээ. Юу Би өстой тийм үзэж өдрөөгүй юм байна. дамжийн хугацыг юм аа. Өнгөрдөг байгаа да тэгээд. За за. Тэгээд эрүүл бас караоке үзэж эвгүй байх гэж байна. За манай хоёрын хувьд бол ойрын хувьд ямар ажилтай байгаад байна? Тоглолтын бэлтгэлтэй байна уу ер нь? Тэр одоо 1 сараас ахуулаад 5 сарын 24-ний төв зэнгэлтийн тоглолтод бэлдэж байгаа. Тэгээд ерөнхийдөө одоо маркетинг ажлууд, клипүүд, тэгээд телевизийн нэвтрүүлгүүд, тэгээд дуу хийх юмнууд, тэгээд өөр ярианууд гээд ер нь 9 бусын л ажилттай яг тийшээ анхаарал хандуулсан, тэгээд ажил ихтэй өдрүүд өрнөж байна. Тэгээд бэлтгэл ер нь сайн байгаа. За нэвтрүүлэг бол тун амархан. 3 үе шаттай. За эхний үе шат нь бол манайхан дуугаа сонгоод нэг удаа дуугаа бүтэн сонсно. За тэгээд мөр мөрөөр нь ээлжилд дуулна гэсэн үг. Мөр мөрөөр нь ээлжилд дуулаад нэг удаа 3 удаа алдах хэрэгтэй. 3 удаа алдах тохиолдолд, нэг алдах тохиолдолд дээрээс нь 2.5 кг-ийн жинтэй юм шаазсан тавг толгоор зөхөх юм. Нэр аим хүнд өссөн. За тэгээд нэг шатанд 3 удаа алдах хэрэг байгаа. 3 удаа алдчих юм бол шууд дараагийнхаа шат руу явна гэсэн үг манайхаа. Хоёрдугаар шат руугаа шилжиж орно гэсэн үг. За тэгээд ер нь бол хэлэхэд бусад оролцсон оролцогч нар бүгдээрээ дуугаа дуусгасан. Манайханд бол би болгож хэлэхэд манайхан бол дуусгана гэдэгт итгэлтэй байна. Ямар ч асуудалгүй баг. Эхний шат тун амархан дөрөв хэлсэн дуугаа сонгогдсон байгаа тийм ээ. За дуу бол үзэгчтэй гэсэн. Орж байгаа оролцогч нарынхаа өөрсдийнх нь дууг, за манай уран бүтээлчд өөрсдийнх нь дууг яг өчнөөн дуу байгаа тийм ээ. Манайхан бол одоо тон дууны тоо байна уу ер нь баримжаагаар за нэг тэд орчмын дуу, орчмын дуу байгаа шүү гэсэн. Цэцэн үү? Тий. За нэг 50 мянга, 50 мянга. 50 60-аад. 50 дууныхаа 50-үүлэнгийнх нь үгийг А Б гү сан гэж бол хэцүү үстэй ер нь гэхдээ яг нэг үг хэлэхэд. Гайгүй шүү дээ. Юу Гайгүй. гайгүй. Манай нөгөө нэг лейблийн маань бас нэг шинэ артист маань гэж явж байгаа. Тэгээд тэр цаатлын хүн бол артист биш. Одоо энэ Хуучин менежер гэж авсан бүр. Шинэ артист биш, хуучин менежер байгаа манай. Тийм бүр угаасаа анх эхлэхэд л байсан, одоо болтол ингэ явж байгаа. Тэгээд одоо тэр хүнээ маань бас амар сайн дуулдаг. Тийм тэгээд тийм болохоор яг энэ караокены нэвтрүүлэгт нууц зэвсэг болгож авчирсан байгаа. дамжийн явах цэг рүү бол бас нилээ хэд ордог хүн байна юм. Аа тэр дамжийн хугацыг дээр байж идэг хүн. Очингуу зүгээр байж идэг. Очингууд тийм байж. За энэ өөр удаа шүү. Энэ ийм буруу юм яриад маазарсан шүү. Нэ. Эхний үе одоо мөр мөрөөр нээлж дуулна гэсэн үг дуугаа. За. Бүсгүй минь аюулаа яриад та гэдэг юм уу? За Бушуул би заагүй байна яриад байда. за. Найр ял минь найр ялэрт яарад байна да. Тэгэл алдах нь л дээ. Ингээл алдвал юм биш үү? Ямар юм. Жүлет мүлет гэдэг байх шүү. Ромео минь момео минь гэдэг. За эхний шат эхлэхэд бэлэн болсон манайхан шууд эхлэе гэж. Энэ нэвтрүүлгийн ивээн тэтгэгчнээс кафе амтран зохион байгуулагч М Караоке эхний шат эхэллээ. Явсаа бар хамжитлээ. Биски минь. Е. Эй. Мамсита За энэ музик хамт олонд баярлаа. баяр минь төргий. Урд нэг гэж надад ярьсаар сурцсан шүү дээ. Hey. Бүсгүй минь оюулаа яриатай да. Бошоо би завгүй байна яриад да. Ариал минь арайларт яраад байна да. Зүудний чинь үлээтэй биш вэ? Шал өөр юм бодож шүү дээ. Йоо. Ой, сандарч ярьж байгаа чи. Сандарч байна. Бадаг руугаа ч орсонгүй шүү дээ. Арайч тий. Ямар муухай юм бэ чи? Ямар муухай юм бэ? 5 жил айтавчаа чи. Дөрөв мөрийг цээжилчихгүй яасан юм. Арайч. Сэтгэлийг сонсох бол алдсан үний. Харин тий, алдсан үний сэтгэлийг сонсъё. Зүгээр сая сая зүгээр шал өөр юм бодож байгаа л яваад орчихлоо. Ажлаа бодож байгаа одоо нөгөө тоглолтынхоо ажлыг. Айгүйх ажил хийж байгаа. Маш их ачаалттай баригдаад шал өөр за эндээс гараад Сонсох уу? Бариг сонсгоо нэр нэг. Сонсохгүй бол гоё хаа. За за. Сонсохгүй л ингээ алдаа л шүү дээ. За эхний алдтыг бол менежер Эрхэн Баяр маань хэлсэн. Дахиад цаана хоёр алдах боломж байна. Энэ бадаг руугаа орох юм удаан байхаа. Ромео би зүудний чинь Жулиа биш байна. Ариал минь арайларт яраад байна. Йой. Hey, hey. Mamacita, amsita, cassetta. Бүсгүй минь оюулаа яриатай да. Бошоо би завгүй байна яриад да. Ариал минь арайларт яраад байна да. Ромео би зүудний чинь Жулиатай биш вэ? Чамтай ярих үгээ би бодон бодон зөөн. Чамд чи олон олон цөөн. Яруу хитэн үгээ хатуухан шиг зөөн. Найз нь зүгээрээ гээд худлаа энэ зовон. Чиний тухай худлаа ярих охид зариг цэг юм байна. Ой. Яасан бэ? Ямар өвчүүхэн бэ? Амтан бэ чи. Ингэж бодсонгүй шүү дээ. Амар алдчих малтчих. Анх дуу сонгоход хэлэхгүй яасан юм. За одоо одоо нэг алдах юм бол тэмцээн дуусах юм. Нэг алдах юм бол шууд дараагийнхаа шат руу явна. Аа за за окей. За. Одоо энэ дээрээс дууга нилээ явуулчих хэрэгтэй. Дараагийн шат чи одоо тэгэхээр солигдсон шүү дээ. Байраа солиод эхэлнэ. Мөр бадаг юу солигдно гэсэн үг. Энд чи мөр мөрөөр нь алгасахаар бас эвгүй байт юм байна. Тийм байгаас. Ер нь эвгүй. Одоо бүр 3 мурал руу орохоор бүр эвгүй болно. За за баха явсан. Уулж байгаа шууд ингээд болсон. Шамзаа ингээд дагаал тулаад. Эй, Mamacita, mamacita, amsida, cassetta. cassetta. Hey, hey. Бүсгүй минь оюулаа яриатай да. Бошоо би завгүй байна яриад да. Ариал минь арайларт яраад байна да. Ромео би зүудний чинь Жулиатай биш вэ? Чамтай ярих үгээ би бодон бодон зөөн. Надад ярихгүй гээ чи холдон одон цөөн. Яруу хитэн үгээ хатуухан шиг зөөн. Найз нь зүгээрээ гээд худлаа энэ зовон. Чиний тухай худлаа ярих охид зариг цэг юм байна. Чамд улам дурлан би итгэхгүй байж гэмээ. Чи байгуулган алдахгүй 37 хэмээ. Mamacita, amsita чамайг би Маргарита шиг юм чи. Маргашин наран чим шиг. Чамаагүй орчлон чамгүй шунан шун Чамаас бусад охид бүгэн шөний шөний. Сэтгэл минь нүртэд би чи чиний чанам. Итгэлэн минь нугалвал ирэн заяа чорно. Одын дор чамтайгаа болцмоор байж Онгод минь хөглөн сэтгэл давч. Одоо нэгэн сэтгэл рүү оровч орчлон ганцхан чамайг би хичээн хичээн миний бичээн. Чамаас ичээд хөчэн би зөвхөн нууран дээрээ Нэрнөө хугарсан жахав нуруунд дээрээ. Энэ амрын авчтай хам чам руу би хийсч гээд гээд давчтай. За. За алт. За ер нь бол маш сайн. Маш амжилттай явлаа шүү. Нилээ явлаа шүү. Тэнд бодсон уу? Гүү над дээр амар хэцүү сэрчлээ. За. Хоёр дахь эхний орол юуны үеийн бол 3 орлого гурлаа болсон. 3 орлогыг бол хоёрын Эрхэн Баяр менежер маань алдаад за нэгийг шинэ артист маань алдлаа. Би хоёрыг алдсан юм уу? Хоёрыг алдсан шүү дээ. Эхлээд эхлүүлээгүй нэг бусч өгөөд дараа нь нэг шал өөр юм бодож нэг бусч өгөөд тэгээд алдаа байсан шүү. За. За тоглолтын хувьд 5 сарын 24-ний хувьд тоглолтын талаар жоох яриа л да. Манай үзэгчид мэдээлэлээ өргөе. Тоглолтын хувьд одоо мэдээж сэнгэлтгэд болж байгаа юм чи олон артистууд оролцох байх тийм ээ. Тоглолтын сонин цаа чинь бусад тоглолтуудаас одоо онцлогтой юм боломжлолт асуудал асуудал асууя. Нэвтрүүлэг бол маш олон удаа хариулсан байна. Гэхдээ яг ТВ-ийн манай нэвтрүүлгийн үзэгчдэд бусад тоглолтуудыг бодох юм бол мэдээж тайз шал өөр өвөрмөц байгаа. Тайзан дээр маш их ач холбогдол өгсөн. Тэгээд тэр тайзан дээр гарах бүжиг, тэгээд тоглолтуудын оролтууд, гаралтууд ер нь тийм хөгжмийн найруулга болоод тайзан дээрх одоо үзүүлбэр перформансуудын хувьд бол өмнө нь болж исэн тоглолтуудыг өөрсдөө ч очиж дуулж исэн мэддэг учраас тэдрээс бол өөр байх гэж хичээж хийж байгаа. Тэгээд артистууд лайн апын хувьд ч гэсэн ерөнхийдөө бол сайн аль болох өөрсдийнхөө нөгөө нэг хамтарч уран бүтээл хийж исэн найзууд үе үеийнхнийхээ гой гой артистуудыг урьж байгаа. Тэгээ бас одоохондоо нууц. Тэгээ одоохондоо бас нууц сюрприз болгох зөндөө гест артистууд байгаа. За ер нь бол манай үзэгчид мэдж байгаа бах их юм их гэж ер нь бүгдээ мэдэх бах. Манай хоёр бол мэрэгжлийн жүжигчид. Тэгэхээр мэдээж одоо тайсны тэр өстой жинхэнэ перформансууд ороо гараа бүхэл юмнууд одоо яг мэрэгжлийн жүжигчний онцлог бол байгаа бах тийм ээ. Найруулагчийн онцлог, жүжигчдийн онцлог бол онцлог байгаа бах. Тэгэхээр бид нар бас нэг тоглолт үзэнгээ давхар маш олон гайхалтай мюзикл үзэж байгаа юм шиг байх болов гэж би бол дотроо төсөөлж байна. Одоо харин өргөжлүүлээд Funny Karaoke 2 дугаар шат эхлэхэд бэлэн болсон. 2 дугаар шатан дээр бол хэдүүлээ ингэн суглаа суглана. Тэгээд 1 2 3 4 гэсэн тоогоо сугалсан тооныхаа дагуу солигдоод сууна гэсэн. Тэгэхээр одоо мэдээж нөгөө нэг мөр шат үеуд бүгдээрээ дуулж ирсэн хэсгүүд бүгдээрээ солигдсон. Тэр аймаар нь очичвол хоёулаа ер нь яг ингээд юугаа бацчвал зүгээр юм ба шүү дээ тий. Тийм аа. Алдчих магадлалтай. Тэр яг зөв фоз 3 дээр би наач сууч. Чи нэг юм уу? Эхлүүлэх нь ер нь арай гайгүй юм шүү. Эхлүүлэх нь гайгүй юм байна. Харин тийм байна. Энэ аваараа алдаж хичээ. Хоёр дахь чи хэцүү юм байна. Би бүр алдаад шүү дээ өөрөө мэдлээ. Гээд тэнгүүд чи гин алдран. Би байна да хоёр нэг чамруу нисчих гээд. Намтарны бингэж таах зүрх юм чи зүсчих гээд цүгэрний янз юм наадаг нэг чи салон зүсэр гээд өдөр бүр үсгэсэл дэвтэр дээр юм чи бүжээ гээд. За. За бэлэн болжээ. Тэнд тэр доогоор нэлээд хуралдаад ерөөсө гялс хурдлуулаа ажиллаа. За нэвтрүүлгийн 2 дугаар шат эхлэхэд бэлэн болсон үзэгчтэй. 2 дугаар шат эхлэхээс өмнө та бүхэнд мэдээллийн чанартай нэг юм хэлье. M Karaoke та энэ үеийн болон тоглоом зүс рүү ороод M Karaoke-го идэвхжүүлээд за тэгээд giveaway-д оролцох боломжтой байгаа. Манай азтангууд маань бол одоо Японд хосоор аялах эрхийн бичиг, аялал нөхцөл ер нь хаач юусан ашиглах боломжтой, Karaoke төхөөрөмж, мөн Playtime-ийн хос салбар хожих боломжтой байгаа шүү гэдгийг хэлэхэд таатай байна. Дээрэс нь M-Music аппликейшны гар утснаасаа татаж ав, гар утсан дээр татаж аваад дуугаа удирдах, дуу хайх гэсэн үйлдэлүүдийг хийж болно гэдэгт бол та бүхэнд хэлэхэд бол миний хувьд 100% таатай байна. Баярлалаа. Амжилт хүсье. Японд хосоор аялах тааж байж болно шүү гэдэгт бол хэлье. Ивент итгэгч шинэ бүхний эхлэл Nescafe. Өстө дуусчихсан ирчүүч буцаад ирэх шиг л боллоо шүү. Баярлаа. Өө нэрээ манайхаа та ч гэсэн амтлаад үзээрэй. Шинэ бүхний эхлэл Nescafe. За ингээд 2 дугаар шат эхэлсэн. 2 дугаар шатанд бол манайхан байраа солио суудсан байгаа. Байраа солио суудсан юм чинь мөрнүүд өөрчлөгдөнө гэсэн үг. Тун амархан. Хамгийн эхлээд бол манай менежер Эрхэн Баяр маань эхэлнэ гэсэн үг шүү. За амжилт хүсье залуусаа. Эй. Ее. Mamacita. Mamacita. Бүсгүй минь хоёулаа яриатай да. Бушууд би завгүй байна яриатай да. Ариал минь арайлт ярад байна да. Ромео би зүудний чин Жулия биш байна. Чамайг бодон бодон зүүн. Би бодсон. Яруу хитэн үгэ хатуухан шиг зан найзан зүгээрээ гээд. Би хотлайн зовон. Чиний тухай худлаа ярих охид зэрэг цэг юм. Чамд улам дурлан би итгэхгүй байж гимээ. Ойлгон алдахгүй 37 химээ. Mamacita, амсита чамайг би. Маргарита шиг юм чи. Маргашин наран чимшиг. Шөнөлгүй орчлон чам руу шунан шунан. За, Эрхэн баярын 3 дахь алдалт. Ерөөсө нэвтрүүлэг эхлэнээс хойш 4 удаа алдсан бид нар. Дөрвийнх нь 3-ыг Эрхэн баяр алдлаа. Энэ дамжин явах цэг дээр энэ дууг маш сайн дуулж юмар юм байна да. Юу болох вэ? Юун дээр алдаад байна? Хүний хасч болох уу? Би алдаад байна өөр юм хэлэхгүй энэ дээрээ. Доогоор явгооч доогоор явгооч. Дэвшлээ дэвэр явгооч энэ доор. Яг яах вэ амаа. За сая юу хоёрдугаар удаагийн Чамаас илгээд хэлж чадсан. Хоёрдугаар удаагийн эхлэл үү? Хоёрдугаар удаагийн эхлэл уг нь авах маргааш чамаас бусад охидыг охид бүгд шөнийн шөний гэдэг мөр байсан байна шүү дээ. Яа, энэ юм хэлсэн. За, за үргэлжлэе. Хоёр дахь оролдлого. Миний дуусан бол магадгүй сайн дуулж болох байсан биш магадгүй биш. Док билээ. За нэг бүтэн дуусгачих тий. Тэгээ. Эй. Бүсгүй минь хоёулаа яриатай да. Бушууд би завгүй байна яриатай да. Ариал минь арайлт ярад байна да. Ромео би зүудний чин Жулия биш байна. Чамтай ярих үгээ би бодон бодон зүүн. Надад ярихгүй гэж чи холдон одон цон. Яруу хитэн үгэ хатуухан шиг зон. Нэзэн зүгээрээ гэт би хотлайн зовон. Худлаа ярих охид зэрэг цэг юм. Чамд улам би итгэхгүй байж гимээ. Ойлгон алдахгүй 37 химээ. Mamacita, амсита чамайг би. Маргарита шиг юм чи. Маргашин наран чимшиг. Шөнөлгүй орчлон чам руу шунан шунан. Чамаас бусад охид бүгд шөнийн шөний. Сэтгэлийн минь үрдэлүүд би чинь чиний чоноо. Итгэлийн минь нугал бол ирэн заяа чорон. Оддын дор чамтайгаа болцмоор байж. Огч чиглээ. Холдон нэг сэтгэл рүү орж орчлон ганцхан чамайг би бичэн. Бичээж чиний бичээж чамаас ичээж. Хичээн зөвхөн нун дээрээ. За. Таван жил 5 жилийн шинэ жил одоо бид хоёр энэ дог шинэ жил тэр юу дуулдаг те. Маш олон дуулагдж байгаа. Нэг өдөр чинь бараг 12 моёр гараатай үед байсан байхгүй юу. Тэгэхэд чинь тэр хүн чинь энд 12 удаа энэ дог тавиад тэнд байж исэн гээд тэгэхээр 30 хоног гэж бодохоор 30 хоног за нэг за өдөрт 10 тэгээ 30 хоног 300 удаа тавьсан гэсэн үг үстэй. Тий, арайч тий. 300 удаа тавьсан 300 удаа дууссан гэж байна. Тэгээд тэгээ зогсчлоо цаа. За, Хоёр нэвтрүүлэг дарж битгий гэрэлтэй. За. За, хоёр дахь алдалт. Уг нь нэлээд өглөө шүү тийм ээ. Энд чи юу вэ? Одоо дахиад нэг л бадаг байсан юм. Тунд өгсөн байна. 300 удаа тавьсан дуугаа алдаж ийн гин. 5 жилийн турш гэж байна шүү дээ. Жилд 300. 5 жилд одоо юу вэ? 1500. Жил чинь зөвхөн 12 сард л 300 тавьж байгаа шүү дээ. Тэр чинь тэгээ өөр 100 байгаа юм. Тэ? Арайхаа ажлыг л бодоод байж байгаа юм л манай хүн бол яг хөө цаа дараа дараачийн газрууд яаж ийн ийж ийн. За сүүлийн оролдлого. Yay, yay. Mamacita, Mamacita. Cassetta. Yay. Бүсгүй минь хоёулаа яриатай да. Бошоод би завгүй байна яриад да. Ариал минь ариал эрт яриад байна да. Ромео би зүдний чин Жулия биш байна. Чамтай ярих үгээ би бодон бодон зөөн. Надад ярих үгээ чи холдон одон цөөн. Яруу хэдэн үгээ хатуухан шиг зон найзан зүгээрээ гээд. Би худлаа энэ зовон. Чиний тухай худлаа ярих охид зэрэг цэг юм ээ. Чамаас улам холдон би итгэхгүй байж Чи гимээ. байвал алдахгүй 37 химээ. Mamacita, амсита чамайг би. Маргарита ширэмчи. Наран чим шиг. Шуналгүй орчлон чам шуна шуна. Чамаас буцдах хөд бүгд шөнийн шөнийн. Сэтгэлийн минь өвөртөлд би чинь чиний чанам. Итгэлийн минь угуулбал ирэн заяа чорин. Хотын дор чамтайгаа болмоор байвч. Чин чин сэтгэл дарч. Хондоо сэтгэл рүү оровч орчлонд. Цун чамайг би бичээж. Бичээж, миний бичээж. Бичээ. Чин зөвхөн дуун дээрээ. Чиний өмнө угарсан жахав. Нуруунд дээрээ. Энэ намрын нааштай хамт чам руу бүхийсчихээ. Гин алдан давчтайхан гин чам руу нисчихээ. Намтар нэмгэн гівч танхай зүрх химийн чи зүсчих гээд. Хэцүүгэнэ янз юм байна. Өдөр Ер нь зөв тэр чигтээ явцсан бол болчих واخгүй. Харин тий. Тий. Өнгөж мөнгө байж. Анзаарахгүй байсан. Юм татцсан байж. За гоё. Сайн бол яг нэлээд төглөө. Маш сэтгэл хангалуун байна. Штэ баярлалаа. Хоёр дахь шатны 3 алдах эрхийг гурлаг нь алдсан. Дуусахгүй нэ. За одоо ингэн 3 дугаар шат бол бүр хүндэрнэ. За. 3 дугаар шат дуулж исэн мөрүүдээс үг хасагдана. Нэг нэг үгнүүд хасагдана гэсэн үг. Тэгэхээр тэр үгээ хасаад дуулна гэсэн үг. За анхааралтай сайн сонсож байгаа. Бүгдээрээ дуулахгүйгээр яаж яагаад явах юм биш Тэ үү те. яг л өөрийнх нь дуулж исэн мөрнөөс л нэг үг хасагчна гэсэн үг. За анхаарал хамгийн ихний мөр дуулахгүй. Бүсгүй минь хоёулаа яриатай да гэдэг мөрний яриатай да хасагдсан. Хоёр дахь мөрний бошуул би завгүй байна байна яриад байдаа гэдэг мөрний завгүй хасагдсан. За гурав арай л минь арай арай л эрт яарад байна да гэдгийн ариэл хасагдсан. Ромео би зүүдний чинь Жулия биш байна гэдэг мөрний Ромео хасагдсан. За чамтай ярих үгээ би бодон бодон суун зөөн гэдэг мөрний бодон бодон хасагдсан. Хоёлаа бодон бодон. Надтай ярих гээд чи холдон холдон одон гэж юм. За энэний Надад ярихгүй гэж чи холдон одон цөөн. Аа зөв. За энэний надтай хасагдсан шүү. Надтай. За яруу хэдэн үгээ хатуухан шиг зоон гэдэг мөрний хатуухан шиг хасагдсан. Ариэл хатуухан өгнөд чиглэж. Ариэл хатуухан. Найзын зүгээрээ гээд би худлаа инээн зовно гэдэг мөрний худлаа хасагдсан. За окей. За чиний тухай худлаа ярих охид зариг цэг юм байна гэдэг мөрний худлаа хасагдсан. Худлаа. Чамд улам дурлан би итгэхгүй байж гимэн гэдэг мөрний дурлан хасагдсан. Чи байвал ганга тий. Дурлана. Дурлана. Завгүй. Завгүй дурлан хоёр байна уу? Нэг хүн гурвыг л чийлчих юм уу те? Тий. За тий тааш явж байгаа шүү. Чи байвал ганга алдахгүй 37 хэмээ гэдэг мөрний 37 хэмээ хасагдсан. Минийх үү? Тий. Минийх энэ юм байна шүү дээ те. Ариэл. Аа. Тэгээд 37 37. Нөгөөт нь нөгөө Надтай. Надтай ч энэнийх. Надтай ганга дөрөв. Тий. Дараагийнх нь минийх байхгүй. Аа тэгвэл хатуухан. Хатуухан. Ариэл хатуухан 37. Аа. За дахил руу орсон. За Мамасита Амсита чамайг би гэдэг мөрний Амсита. Минийх. Амсита. Амсита. За Маргарита шиг юм шиг маргаашийн наран чим шиг гэдгийн наран. Минийх юм. Наран. За шуналгүй орчлон чам руу шунан шунан гэдэг мөрний шунан шунан хоёлаа. Надтай завгүй шунан шунан. Шунан шунан. За чамаас бусад охид бүгд шөнийн шөнийн гэдэг мөрний шөнийн шөнийн. За. За. За сэтгэлийг минь өвөртөлвөл би чиний чойном гэдэг мөрний өвөртөлвөл. За итгэлийг минь хугалвал эрийн заяа чойрно. Эрийн заяа. Эрийн заяа. Энэ юу вэ? Од Хотын дор чамтайгаа гэдэг мөрний чамтайгаа. Чинийх юм уу? Чинийх. Чинийх чамтайгаа. Би нэг хоёр бүр сандгүй. Утгаа алдсан. Би бол бүр утгаа алдчихлаа. Утгаа алдсан уу? За, онгод минь хөглөн сэтгэл давч гэдэг мөрний сэтгэл. Сэтгэл. Аха. Ондоо нэгэн сэтгэл рүү оровч гэдэг мөрний сэтгэл рүү. За, ингээд болоо. Ингээд бусдаас хасагдаг. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Гэрте Караокети М Караоке. Та гэр бүлээрээ караокед хөгжилтэй цаг мөчүүдэд хуваалцсан дуулаад л азтан болж арлын Япон орн руу хосоор аялах эрхийн бичиг. Мөн аялал зугаалга, ер нь альч нөхцөл ашиглах боломжтой өөр дээрээ дэлгэцтэй караокед өгөхөрөмж. Playtime-ийн хос тасалбар хожих боломжтой гэвэл ямар вэ? Та Univision дэх app болон тоглоом зэснээс M Karaoke-г идэвхжүүлээд Монгол болон гадаадын бүх цаг үеийн шилдэг дуунуудыг хязгааргүй дуулах боломжтой. Мөн M Music application-ы гар утсан дээрээ татаад дуу хайх, тоглуулах, мөн удирдлага болгон ашиглах боломжтой. Игэл болж. Чихи бай болохоор унаана. Тэнгэрээс сарзал руу унаана. За, нэвтрүүлгийн өндөтгч Nescafe, за хамтран зохион байгуулагч M Karaoke TV телевиз. M Karaoke-ны одоо Funny Karaoke гэсэн зэс нэгдсэн байгаа. Та тэр зэс рүү ороод манай нэвтрүүлэг дээр дуулагдсан бүх дуунууд яг үг нь хасагдсан үгтэйгээ орсон байгаа шүү. Одоо энэ дуу ч гэсэндээ орно гэсэн үг. Тэгэхээр манайхан гэр бүл найз нөхдүүдээр хөгжилдөг гэх юм бол сайхан M Karaoke-роо ороод Funny Karaoke зэснээс энэ дуунуудаа сайхан хасагдсан үгтэй дуулаад хэр амархан байна, хэцүү байна гэдгийг нь өөрсдөө ер нь биеэрээ мэдэрчээрэй гэж хүсье. Ер нь бол хэцүү. За, 3 дугаар шат эхлэхэд бэлэн болсон. 3 дугаар шатныхаа үгнүүдийг бол бүгдээр авцгаасан байгаа тийм ээ. Хасагдсан үгнүүд юу гэдгийг дор дороо чэжилсэн гэсэн үг. За, 3 дугаар шат эхлэхээс өмнө жоохон Ганга баянаас хоёроос юм асууя л да. Ер нь бол манай менежер Эрхэн Баяр бас жүжигчин тийм ээ? Тий. Би бол Тийм шүү дээ. тэгж мэдээд шүү нэ гэсэн жүжигчин. Яг сууж байсан уу? Нэг үе юу та хэд маань? Нэг бол манай хэд бол одоо бүгдээрээ сууйсийнхэн тийм ээ? За, хоёлаа бол жүжигчин тийм ээ. Маш олон кинон дээр дүр бүтээсэн. Одоогийн байдлаар кино тоглох ер нь саналууд хэр их ирж байна? Шам санал ирж байгаа юм. Ирж байгаа шүү дээ. Киноны санал. Санал бол ирж байгаа. Тэгээд 5 сарын 24-нд тоглолттой болохоор өөр юмнууд салгардахгүй гээд киноныхоо саналуудыг ер нь бол буцааж авах гэсэн үг. Тийм байх. Тэгээ ер нь бол тоглолтын бэлтгэл их байгаа болохоор дундуур нь кино зурганд орчих юм бол тэгээд бас шөнө өдрөг маш олон цаг. Кино ч нөө жок шүү дээ. Тэгэл өдөр шөнө зураг авах тэгэл. За, нэг сонирхолтой юм асууя. Хэрвээ, за энэ хэрвээ шүү. Хэрвээ за нэг тийм ямар нэгэн нөхцөл байдал үүсээд артист замаа сонго эсвэл яг жүжигчнийхээ замыг сонгох юм бол яг аль нь вэ? Хэрвээ. Чамайг даглаа. Тэнэгтэй дагаж. Дуугаа сонгоно да. Би бол дууч артист арал үлдэн дээ. За, гангагийн. Би алийг сонгохгүй. Чи юм уу? Би өөр жүжигчин артист хоёрыг сонгох юм бол алийг сонгохгүй шүү дээ. Тийм. Гэтэ яг өөр найруулагч ч юм уу тийм хийж явах. За. Үнэхээр гайхалтай харилцаж бүр араас нь дахиад хариулахгүй болтон зүгээр яг тагалчлаа. За, үзэгчдээ нэвтрүүлгийн 3 дугаар шат эхлэхэд бэлэн болсон. 3 дугаар шатанд одоо бараг үгнүүдээ мартчихуу яа манайхан. За, нэг сайхан санацгаач арай. За, үгүй надтай дурлан чамтай шунан шунан чамтайгаа би. За, тэгвэл амжилт хүсье. 3 дугаар шатны хамгийн ихний оролдлого. Окей. Завгүй надтай дурлан чамтай шунан шунан чамтайгаа. Арай ялах. Хей. Бүсгүй минь хоёулаа Бушуул би яриад да. Арай л эрт яраад байна да. Зүтний чин жүлээ биш байна. Чамтай ярих үгээ зөөн. Ярих үгээд би холдон одон цөөн. Яруу хитэн үгээ зон. Үгээрээ гээд худлайн зовон. Чамайг хүлээ гохи зэрэг мэн. Дур өө би алдсан уучлаа. Уучлаа. Юу бодчих? 2.5 кг. Юу бодчих? Гэтэ юу ч бодсон. Танд өөр Энэ өөр юм бо. Ишиг алдчихгүй ингээд ишид их анхаарал хангамжтай байдаг болохоор хоёр хүн давхар бодоод чадваа алдахгүй энэ хүртэл. Ямар ч асуудалгүй явж ийлээ шүү дээ. Тэндээс давхар өөр өөрөх юм биш. Хүний юм руу анхаарж агаад. За хоёр дахь оролдлого. Угсраад шууд халуун дээр нь хоёр дахь оролдлого явж юм аа. Хэдүүлээ гоё. Тэ дурлан чамтай шунан шунан чамтайгаа. Yeah. Hey. Эй. Бүсгүй минь хоёулаа. Бушуул бид яриад байда. Арай л эрт яраад байна да. Би зүудний чин жүлээ биш байна. Чамтай ярих үгээ би зөөн. Ярихгүй гээд би холон одцоо. Яруу гэдэг үгээ өнзон. Зүгээрээ гээд энэ нь зовно. Чи охид зэрэг цэгмэн. Юу лээ? Гурав үг мартчлаа. Гурав Чиний тухай охид ярин цаг цам чамд улам дурлан би итгэхгүй байж гимэн гэдгийн дурлан хасагдсан шүү дээ. Дурлан. Дурлан. А чи байвал юу гэдэг байгаа юм? Шунан шунан чамтайгаа. Миний саяны мөрч. Чамгүй чамд улам итгэхгүй байж гимэн юм бэ шүү дээ. За чи байвал алдахгүй 37 хэммээ. Гангаа 37 хэммээ 37 насагдсан. Тий. За хамгийн сүүлийн оролдлого. Гангаа мөн өөрөө хоёр алдаадах уугүй юу? За хамгийн сүүлийн оролдлого нь хаа. За одоо би алдахгүй. Бүсгүй минь хоёулаа. Бушуул би яриад байда. Арай л эрт яраад байна да. Би зүудний чин жүлээ биш байна. Чамтай ярих үгээ би зөөн. Ярихгүй гээд би холон одцоо. Яруу гэдэг үгээ зон. Зүгээрээ гээд энэ нь зовно. Чиний тухай охид зэрэг цэгмэн. Чамд улам би итгэхгүй байж гимэн. Байлгангаа алдахгүй химээ. Mamacita, amsita. Маргарита шин. Пауз алдсан. Амсида гэдэг нь хасагдсан байсан. Амсида харан дээр ингээд тэнүүс үд ингээд ирэх аа гэдгсэн. Зүсчээр буруулаач. Хурууга андуур авчлаа. Дахиад нэг сүүлийн боломж олгож болох уу? Сая бол явж штэ. Чадах юм шиг байна. Би амар өөр өөрсөндөө л төвлөр манайхан битгий нэг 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 алдчихгүй дээ яач вэ ч гэж бод. За сая бол амсида чамааг би хасагдсан байсан шүү. Ер нь одоо хийдэхээ үг байсан. Энэс цаашаа сануулад үгүй маргаашийн наран чимшиг гэдгийг наран хасагдсан. Шуналгүй орчлон чам руу шунан шунан гэдэг мөрний шунан шунан хасагдсан. Чамаас бусад охид бүгд шөнийн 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 хасагдсан, шөнийн шөнийн хасагдсан. Сэтгэлийг минь өвөртөлвөл би чиний чойн юм өвөртөлвөл хасагдсан. Итгэлийн минь хугалвал эрийн заяа чойрно, эрийн заяа хасагдсан. Оддын дор чамтайгаа болзмоор байвч чамтайгаа хасагдсан. Онгод минь хөглөн сэтгэл давч гэдгийн сэтгэл хасагдсан. Ондоо нэгэн лүү ондоо нэгэн сэтгэл рүү оровч гэдэг мөрний сэтгэл рүү хасагдсан. Бусд нь ягаад ч. За сүүлийн боломж тий. Тий нэг. Орс асуудалгүй. Сая бол ер нь дуусангаа алдсан шүү. Ингээл цаашаа амрах гайгүй шүү. Ер нь бол тэгтээ pop дуунаас яг ийм pop дуу болоод хэцүү байдаг юм байна. Бүсгүй минь хоёулаа. Бушуул би яриад байда. Арай л эрт яраад байна да. Зүудний чин жүлээ биш байна. Чамтай ярих үгээ би зөөн. Надад ярихгүй гээд би холдон одцоо. Яруу гэдэг үгээ зон. Зүгээрээ гээд энэ нь зовно. Чиний тухай охид зэрэг цэгмэн. Чамд улам би итгэхгүй байж гимэн. Алдахгүй химээ. Mamacita. Чамайг би Маргарита шиг юм чи маргашина. Ерөөсөө тэгтээ анзаараагүй байсан шүү. Тэнд анзаараагүй байхад нь баригчлаа. Миний буруу. Үгүй үгүй чи өөрөө зогсчлоо. Алдсан гэдгийг шууд мэдсэн те. Эндээс дуулаа ороод ирэхээр нь юу илээ гэж. Уул нарангаа мэдчихлээсэн л та. А боли боли. Надад ярихгүй гээд Ер нь бол тэгтээ яалчгүй манай хэцүү юм байна манай үзэгчтэй. Манай үзэгчдээс дагаад дуулж байгаа бах. Дагаад дуулж амжаагүй болоод Funny Karaoke зэсэнд байгаа. Тэгэхээр хипхоп дуу, pop дуу хоёрыг ингэж яг үгийг хасах эсвэл мөр мөрөөр нь дуулах шал өөр юм байна. Хамаагүй хэцүү юм байна. Би бол тэгж анзаарч байна. Тэгээ маш их үг энэ та хэд мань ядаж арай их үгтэй дуугаа сонгоцсон уу эсвэл хамгийн амархнаа сонгоцсон тийм ээ. Үгүй ихтүүтэй их үгтэй минь. Ихтүү ихтүүтэй гэж. Их үгтэй дуу байна. Тийм ээ. Тийм ээ. Надтай ярихгүй гэд би холтоо одсон цөө. Би түрүү. Надтай ярихгүй гэд би гэж. Тэгээд хасаа ажихаар бүр хэцүү болоод эхэлж байна. Наач бүтэхгүй дуу байна. Заавчлаас 3 шатаа гурлангийн хараахан бүрэн дууга бүтэн дуусгаж амжаагүй ч гэсэндээ амжилтаа сайхан тавсан. Ер нь бол нэлээд төхлөө. Эхний бадаг, хоёр бадагийг дууллаа гэсэн үг ч тийм ээ. Хоёр бадагийг дуулаад за тэгээд цаашаагаа бол арайч бүтэн дуусгаж амжсангүй. Гэхдээ бол хипхоп дуу бол хэцүү байна гэдгийг манай үзэгчид бол анхаарсан баг. За одоо харин нэг юм хүсэлт байна. Нэгэнт энэ дууга хэдүүлээ нэгэнт эхлүүлсэн юм чинь тийм ээ. Одоо дөрүүлээ нийлээд хин хин ээлжлэн гэсэн юм байхгүй. Мар бадаг мөр гэсэн юм байхгүй. Яаж дуулахаар байна? Ганга баянаар дуулаад ард нөгөө хоёр маань сайхан бүксийг нэгээд эсвэл чимгийг хийгээд дуулах уу? Яах вэ? Эсвэл ээлжлээ дуулах уу? Энэ дууга нэг бүтэн сайхан дуусчих тгөө. Нэгэнт эхлүүлсэн юм чинь. Үгийг нь харж одоо болно чөлөөтэй. За үг нь одоо дуулж байгаа юм чи халтур хийж ингээл ботч тэгвэл халтахгүй. Ивент итгэгч шин бүхний эхлэл Nescafe. За шатлаа та анаас түү чи болох. Үгүй түрүү халууцаад байгаа юм уу? Кофе уу? Хутан кофе. Баярлалаа. Чи өөрөө уусан юм уу? Аа, худлаа тэгээ сэрэг тулаа явдаг. Өнөөдөр манай нэвтрүүлгийн ивент итгэгч Nescafe Last Coffee-нд төрөл нэмсэн байгаа шүү. Хүйтэн сайхан кофе уугаад ирч хүчээ нэмэ. Cheers. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Гэртээ Караокети М Караоке. Та гэр бүлээрээ караокед хөгжилтэй цаг мөчүүдэд хуваалцсан дуулаад л азтан болж арлын Япон орн руу хосоор аялах эрхийн бичиг. Мөн аялал зугаалга, ер нь альч нөхцөл ашиглах боломжтой өөр дээрээ дэлгэцтэй караокед өгөхөрөмж. Playtime-ийн хос талбар хожих боломжтой гэвэл ямар вэ? Та Univision дэх app болон тоглоом зэснээс M Karaoke-г идэвхжүүлээд Монгол болон гадаадын бүх цаг үеийн шилдэг дуунуудыг хязгааргүй дуулах боломжтой. Мөн M Music application-ы гар утсан дээрээ татаад дуу хайх, тоглуулах, мөн удирдлага болгон ашиглах боломжтой. Нэг л болно шүү дээ. Чихи байр болохоор уунаа. Тэнгэрээс сарзал руу уунаа. Битээ халтур гэж хэлдэг. Тоглолтод оролцож чинь гэж бодчих. Эй, эй, эй. Бүсгүй минь хоёулаа яриад байгаа yeah. Бушуу бэзавгүй бэн яриад байдаг. Ариал минь ариал яраад байна. Жулия би зүдний чинь Ромео биш байна. Чамтай ярих үгээ би бодон бодон зөөн. Надтай ярихгүй чи холдон одон цөөн. Яруу гэдэг үгээ хатуухан шиг зөөн. Найзан зүгээрээ гээд би худлаа энэ зовон. Чиний тухай Хог зэрэг цэгмэн Чамд улам дурлан би тэгвэж гимээ. Чи байгааг алдахгүй 37 химээ. Mamacita Амсита чамайг би Маргарита шиг юм чи маргашинаар чим шиг. Шөнөлгүй орчлон чамд шөнө шөнө чамаас бусад хэд бүгэн шөнө шөнө сэтгэлийн минь өвөртүүд би чинь чиний чарим итгэлийн минь нугуулаа балерин заяа чарим одын дор чамтайгаа боцмор байж огод минь хөгдө сэтгэл давж ондоо нэгэн сэтгэл рүү орж орчлон ганцхан чамайг би бичээж бичээж чиний бичээж чамаас ичээ ичээ зөвхөн дуун дээрээ чиний өмнө нугарсан чахав нуруунд дээрээ. Энэ амрын авчтай хам чам руу би хийсчгээ Генадрын авчтай гинэ чам руу нисчгээ Намтар нэмгэн гимштан хазүрхий минь чи зүсчгээ Янзын байна надад нэг чи салон цус Өдөр бүр үзэсгэлэн нэвтэр дээр минь чи бүжээ Бодвол бож үзэсгэлэн чи нэвтэр дээр минь бүжнэ Нэрийг чинь ч асуулгүй нэрлэж дурлаа Янтам аляраа ричталээ Бүсгүй минь ноёлда яриад байла Yeah бушууд би завгүй байна яриад байла Яриад минь яриад Julia би зүтний чин Ромео биш байна. Чамтай ярихгүй би бод бодон зов. Надад ярихгүй чи ходог одон зов. Яруу гэдэг үгээ хатуухан шиг зов найз зүгээрээ би худлаа ярих зовон. Чиний тухай худлаа ярих охин зэрэг цэгмээ. Чамд дулан дурлан би тэггүй хэмээ. Чи байвал баянаалдахгүй 30 доллар хэмээ. Mamacita, hamsita чамайг би Маргарита you you Маргашина шүмши yeah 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 yeah. Маш их баярлалаа. За маш их баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Өнөөдрийн дугаард манай Гангбай хамтлагийн уран бүтээлч Гангаа Баяна болон за шинэхэн артист босс менежер Эрхэн Баяр нар маань оролцлоо. Нэвтрүүлгийн урлагийг хүлээж авч хамтдаа хөгжилтэй караокены Funny Karaoke өрөөнд караокены та дөрөвтэй маш их баярлалаа. 5 сарын 24-нд болох тоглолтод нь амжилт хүссэн үзэгчдээ 5 сарын 24 төв цэнгэлт хүрээлэнд Гангбай хамтлагийн тоглолтын дээр уулзцгаая. Хамгийн сайхан сонин содон гэсэн гайхалтай сайхан үзүүлбэрүүдтэй гайхалтай сайхан уран бүтээлчидтэй тэгээд өрн дулаан цагийн хамгийн эхлэл тийм ээ. Бүгд нь амжилт хүсье. За мэдээж бас нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан M Music ТВ телевизийн хамт олондоо баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлгийн ивент Nescafe-гийн гарын бэлэг. Батуриго. За баярлалаа амжилт хүсье. Баярлалаа амжилт хүсье. Баярлалаа амжилт хүсье. За баярлалаа амжилт. Та хариуцлагатай. Харин явж байгаа шиг сэтрээд байсан. За За мод нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч М Караокегийн гарын бэлэг. За баярлалаа. За М Караоке. Баярлалаа. За М Караокегийн хамт олонд ном өгсөнд баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын түрээд өндөрлөж байна. М Караоке. За М Караокеных маань giveaway зарласан гэдэг дахин нэг удаа та бүхэн сануулъя. Та бүхэн оролцох юм бол Univision-ийнхаа Apple тоглоом зүс рүү ороод М Караокег итгэжүүлээ. Та Япон орн руу хосоор аялах эрхийн бичиг, за мөн аялал зугаалга альж нөхцөлд авч явах зориултаа караоке төхөөрөмж, мөн Playtime-ийн хос тасалбар хожих боломжтой шүү гэдгийг хэлэхэд таатай байна. Өнөөдрийн дугаар төрөлцөн ирсэн уран бүтээлчтэй дахин дахин амжилт хүсье. Маш их баярлалаа. Үзэгч та бүхэн хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний айл гэрийн хаалга болгоны цонх болгоны ард үргэлж дуу хөгжим ихшилж явах болтугай. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баяртай. Танд M Karaoke аппликейшнийг танилцуулъя. Таны төхөөрөмж Android TV бол M Music аппликейшнаар дамжуулан M Karaoke-г удирдах боломжтой. Харин таны төхөөрөмж Android Box бол гар утсаараа биш, удирдлагаараа удирдаарай. Та дуу хаах хэсэг рүү хандан бүх жанрын Монгол болон гадаад дуунуудаас сонголтоо хийн дуулаарай. Яг одоо март бүгдийг нь Ямар олон цэцэг вэ? Найз залуутай болсон юм уу? Магадгүй. Тийм үү, найздаа ярил та. Кофе унгаа ярилцах уу? Nescafe Gold кофений баялаг амт. Тансаг үнэрийг мэдрээрэй. Nescafe Gold хамгийн нандин мөчүүдэд зориулъя.